1920 оны ардчлал хүний эрхийн төлөөх тэмцэл хөдөлгөөний түүхэн үр дүнд Монгол улс нийгмийн амьдралыг үндсээр нь өөрчлөн цоо шин харилцаа шин замаар замнах болсон билээ. Энэхүү ардчлсан үйл явц баталгаажих улс төр хууль зүйн үндэс нь нийгмийн харилцааг зохицуулагч тулгуур хууль болох Монгол улсын ардчлсан шин үндсэн хууль юм. Энэ хуулийг Монголын анхны ардчлсан сонгуулиар батлагдсан 1990-92 оны ардын хурлын депутатууд боловсруулах, хэлэлцэх, батлах түүхэн хувь тохиосон юм. Монгол улсын шинэ эрхлэлтийн үндсэн хуулийг батлах ажилд оролцсноо гэдэг, үндсэн хуулийг боловсруулах ажилд оролцсноо гэдэг бол бас тэр болгон зарим талаас нь бас хүнд олдоод байхгүй хувь заяа байхаа гэж бодсоо. Ер нь бас энэ үндсэн хуулийг боловсруулах ажлын хэсэгт оролцсон талаараа ярилцаач. Тийм лээ. Тэгэхээр тэр чинь ер нь их чухал үед энэ үндсэн хууль боловсрогдож батлагдсан л да. Тэгэхээр тэр чинь нэр үндсэндээ нийгмийн харилцаа бол оронгороо өөрчлөгдсөн тийм ээ. А төрийн тогтолцоо бол өөрчлөгдсөн. Тэгэхээр ийм одоо чухал үед өөрөөр хэлбэл туулж өнгөрсөн замаа биш. А ирээдүйн одоо туулах замын хаан тэр хитийн төлөвийг харж хийсэн ийм хууль л да. Тэр үндсэн хуулийн төсөл боловсруулах ажил 86-7 оноос эхэлсэн юм да. Тэр үед хоёр салтаа өөрчлөн байгуулалтыг үдирдэж байсан үед хуучин үндсэн хуулийнхаа хуулиа шинжилэн найруулах гэдэг ойлголтоор өөрчилж байсан. Бидээжээ социалист орнуудын 14 орны хуулийг харьцуулан судалж Монголын эрдэмтдийн хамт ажиллаж байсан санагдана. Гэтэл ардчлсан хувьсгал, хувьсгал хөдөлгөөн нийгмийг нөмөрч нийгмийг өөрчлөн байгуулах гэдэг шинжлэх ойлголтоос шинэ нийгэм хуучныг өөрчлөж шинэ нийгэм бий болох нийгэм шилжих тухай улс төрийн лоозон хөтөлбөр гарч ирсэн. Тэр үед хийжсэн хуучин төслөө орхиж шинээр шинэ төсөл уулсруулах ажлыг их хурлын дэргүүлсээс байгуулсан үндсэн хууль уулсруулах хомис толгойлж эрдэмтдийн хүчийг дайчилж улс орны нийтийн туршлагатай ажилтнарыг оролцуулж олон хоног сараар ажилласаа. Ер нь бол үндсэн хууль бол 3 үе шаттай бүтсэн байхгүй юу? За нэгдүгээр нь бол 90 онд тий одоо үүссэн нэг шинэ нам хүчнүүдийн тавьж байсан шаардлага бол үндсэн хууль бол үндс суурь байсан. За тэгээ боловсруулалтын үе шат буюу одоо ардын хуралд үндсэн хуулийг өргөн мэдүүлэх хүртэлх процесс. За түүний дараа бол нөгөө ардын хурлын депутатууд одоо 70 гаруй хоног хуралдаж яж Монгол улсын шинэ үндсэн хуулийг одоо баталсан. Энэ бас их ажил байсан. Ингээ тийм одоо гурван үндсэн үе шаттайгаар одооны бидний мөрдөж байгаа үндсэн хууль бол одоо батлагцсан гэж би хэлэх байна. Монголд одоо ардчилсан нийгэм тогтоё гэж. Өөрөөр хэлбэл бид социалист системээс татгалзаж ардчилсан үндэсний ардчилсан нийгмийг тогтооно гэдэг ийм чиглэлийн үндсэн дээр үндсэн хуулийн үзэл агуулгыг тодорхойлсон юм. Тэгэхээр улсын махрал бол Монгол Улсын ерөнхийлөгч асан очроо тухайгаар ахтуулаад үндсэн хуулийн одоо шинэ үндсэн хуулийг босгох комисс гэж байгуулсан. Тэгэ энэ комиссийн доор бол ажлын хэсгүүдийг байгуулад одоо хуульчдыг, эрдэмтдийг, түүхчдийг хүртэл оруулад одоо нийгмийн одоо судлаачдыг энэ төргээ тэ оруулаад ажлын хэсгүүд байгуулсан. Монгол улсын шинэ үндсэн хуулийн анхны төслийг Монгол улсын их цааз нэртэйгээр боловсруулж 1991 оны 6-р сараас эхлэн 3 сарын турш ард нийтээр хэлэлцүүлсэн байна. Энэ хэлэлцүүлэгт 900 мянган хүн оролцож 200 мянган санал гаргажээ. Альба юмны үндсэн гэдэг бас тодорхой цаг хугацаагаар хэмжигддэг зүйл юм аа. 21 жил өнгөрсөн байна үндсэн хууль батлагдсанаас хойш. Тэгэхээр та үндсэн хуулийн үндсэнийг өндөр яаж тайлбарлаж чадвал
өөрснөө үзээд бодож чадах юм бол тэр дотор тайлбар гарч ирээ л салбар хуйлууд нь ямар ч маргаангүй зүйлүүд гараад байж болохоор сэжимтэй юм уу та гэж хуйлын заавал дагаж мөрдөгддөг байх. Хууль зөрчигдсэн тохиолдол зөрчил арилгагддаг байх гэдгийн түүний одоо хажуугийн нэг зарчим. За тэгээд хууль дээдлэх зарчим гэдэг нь бол хоёр янзаар тайлбарлагдана. Нэгдүгээр нь төр болоо төрийн албан хаагчдын үйл ажиллагаа зөвхөн хуулийн дагуу явагдана. Зөвхөн хуулийн дагуу явагдана. Өөрөөр хэлбэл тэдний үйл ажиллагаа зөвхөн хуульд заасан замаар явж явах ёстой. Энэ арчлын хамгийн нандин үндсэнүүд энэ хуулийн туссанд л байгаа юм. Монгол Улсын үндсэн хууль бол монголчуудын амьдралд агуу их үүрэг гүйцэтгэсэн ийм хууль. Энэ бол бүх хуулийн их хууль нь. Монголын олон мянган жилийн, олон зуун жилийн түүхэнд далтан үсгээр өвчгдөх ийм үндсэн хууль. Ягдвал Монгол хүнд эрхчлөөгийн тусгаар тогтнолыг баталгаажуулж одоо өөрийнхөө амьдрал ирээдүйг тодорхойлох тэр бүх эрхчлөөг олгосон ийм үндсэн хууль. Ардын их хурлд Монгол орны 408 зөвсөөс нийгмийн бүх бүлэг ангийг төлөөлсөн 430 төлөөлөгч сонгогдсоноос 9 эмэгтэй депутат байсан байна. 12 үндэстэн ястан улс төрийн 4 хүчний төлөөлөл багтсан байдаг. Үндсэн хуулийг батлахад ардын хурлын даргаар Урт Насан, орлогч даргаар Батбаяр, Моонд, Лоохуз, Жагаа нар ажиллаж байсан байна. Маш олон одоо юу нийгмийн маш олон төрлөөс хүмүүс орж ирсэн, маш олон үзэл бодлууд байж ирсэн, бас тэр хэмжээгээр амьдралын асар их туршлагатай хүмүүс байсан юм шиг харагдав. Ямар зүг аах вэ? Тэр нэгдлийн дарга байсан, сумын дарга байсан тэр улсууч бол амьдралын одоо гүнд байсан улсууд тэнд цугсан. Тэр нэг би бол гайхамшигтай зүйл гэж байна. Тэр хэмжээгээр бас яг Монгол онцлогоо, Монгол амьдралаа илүү сайн тусгаж чадсан болов уу? Тэг чадсан гэж боддё. Нэг 40 хэд хоноход 40 гаруй депутатууд эмлэхт очсон. За ардын хурлын танхим дотор нэг хүн нас барсан. Ямар их хүнд хэцүү байсан. Тэгээ тэр үед болвол нэг нэгэндээ одоо инээд бэлгэлж нэг нэгнийг ойлгож хэрэлдэжгээ тэрвэлдэхгүйгээр байх арга бол байгаагүй. 76 хоног хуралцсан байна тий. Залгах тийм өдр гардаг байсан. Энэ 76 хоног таны хувьд яаж өнгөрсөн? Жухамдаа 76 хоногийн хэлэлцүүлэгч нь сургууль байсан шүү дээ. Гэхдээ ер нь бараг сургууль сурчээснаас илүү их мэдээллийг тэр 76 хоногт авсан санагддаг шүү дээ. Зах зээлгээ юу юм гээд, хууль эрх зүйгээ юу юм байсан юм гээд. Тэгээд олонх нь бол таньд мэдхэн сургууль сурсан. Хамгийн олон хэлсэн асуудал бол одоо Монгол улс гэдэг нэр. Тэрнээс нөгөө бүгд найрамдах гэдэг нь хайчв. Нөгөө ард гэдэг үг одоо яг дээр энд чинь одоо байж болдгүй юм. Яг л эрэ зөвхөн Монгол гэд ингээд үй яд юм. Тэгээд л ард гэдгийг аваад хайчвал одоо баг ард бид ингээл үнчирлээ дууслаа гэх маягтай ч хандлага байсан. А зүгээр Монгол улс гэвэл тэр Монгол улсын чинь иргэн яд байна уу, баян байна уу тийм ээ, лам байна уу, хуурга байна уу, одоо ажилчин байна уу, малчин байна уу. Тэр энтрийг хамаарахгүй ерөөсөө л Монгол улсын иргэн. Энэ л бол одоо энэ үндсэн хуулийн хамгийн эрхийг л хэлэх ёстой шүү дээ. Тэр үгийн төлөө маргаан дээр нэг сонин бид зүгээр хөгжилтэй юм яри, тийм ээ. Заримдаа зөвлөхийнхөө үгийг аюу хүндэтгэж аваа, заримдаа болохоор ерөөсөө тэр хамаагүй үгэд дайрдаг байхгүй юу. Тэгсэн нэг л ямар үг үлээ тэн дээр гаргаж хаад чаймаагаар тайлбарлалсан. Өөр энэ дээр гарч ирж байгаа. Тэгээ нэг юм чин тэр хил шинжиллийнхаа зүгээс одоо түүх мөхөөс аюу мандаг тайлбарлаад өгсөн чинь манай талд тайлбарлагчгүй да. Тэгсэн нөгөөдөл чинь ашиглал доо тэр хамаагүй, тэр хамаагүй мамаагүй болоод хашгирсан. Талигч зэрэг ингээд үг хэлээгээл зөвшөөрөл авахгүй юу. Тэгэл басч ирсэн нь нөгөөдөг чинь. Уцрагөөр хэнийг яриад эхлэхгүй, Бороног яриад эхлэхгүй юу. Аа, Бороно гэж ийм эрдэмтэн байжээ. Тэгээд тэр хүн ингээд энэ дэлхийн ингээд нарыг тойрдог ингээд ийм анал манал гаргаад гэл ингэсэн нөгөө уссач юу ярьчих вэ ингээд гайхаа чимиг болчихгүй юу. Тэгсэн тэгээ энэ Бороно гэдэг хүнийг хамгийн гол нэсэлд нь шатааж алсаа. Тэгэхээр одоо чаймаагаа ингэж шинжлэх ухааны юм төгнөлтэй хэлсэн бид хүлээж авахгүй байгаа юм чи энэ хүнийг бүгдээрээ шатаах уу гэсэн чи нөгөө чимээ таг болчихоо юм. Үндэсний цөнх, үндэстний цөнх гэдэг үгэн дээр л одоо тэр тээвсгээр л болж л зөндөл одоо маргалдаж л байлаа шүү дээ. Үгийг бол үг гэж зогсохгүй үгийг утга гэж утгыг ээдвэ гэж ойлгож хийх хэрэгтэй. Ер нь энэ үндсэн хуулиараа бид ардчлалын үн цэнийг бүрэн баталгаажуулж чадсан байна уу? Бүрэн тусгаж чадсан байна уу? Яг ингээд нөгөө эхнээс нь аваад үг үсгнээс нь эхлээд хамгийн сүүлийн үг үсгэцэг таслыг хүртэл одоо ажилласан хүн яваад.
би бол ингэж боддог юм. За энэ үндсэн хууль бол одоо нийт монголчуудын олд тойсаа. Энэ бол одоо Монгол улс бол ардсан нийгэмтэй тохиолын одоо одоо ерөнхийдөө өөрөө явцгүй болсон тогтолцооноос одоо зах зээлийн эдийн засаг тий шин нийгэм тогтолцоонд одоо шилжих бол суур үнцийг баталгаажуулсан ийм үндсэн хууль болсон гэдэгт бол мэдээж хинч маргахгүй. Энэ бол нийт монголчуудын асар том олд бол байсан. Хүмүүс тэр болгон өдөр тутмын амьдралдаа бол мэдхгүй байгаа бах. Гэтэл өнөөдөр өдөр болгон дэлгүүрт ороод юм бодлож авах хүртэл үндсэн хуулийн заасан татвар эдийн засгийн эрх зүй, хүн эрхийн асуудалтай холбоотой асуудал байж байгаа. Шүүхтэр явж байгаа өнөөдрийн процессүүд хүртэл үндсэн хууль заасан үндсэн зарчмыг барьж явж байгаа. Улсын хурл өнөөдөр өдөр болгон үйл ажиллагаагаа явуулахдаа үндсэн хуулийг хэлбэрлэхгүй мөрдөж ингэж явж байгаа. Өнгөрсөн жилүүдээс харж байхад үндсэн хуульд бид яг энэ асуудлыг явцав, ерөөсөө гарах гарцгүйгээр шийдчихсэн юм байна гэдэг асуудал гэдэг юм бол яг та ямар зүйл заалтыг онцгойлон нэрлэж хэлэх вэ? Уу ерөөсөө үндсэн хуулийн бүх заалтыг л би ер нь одоо нийгмийн харилцааны энэ шаардлагад бүрэн нийцсэн байл гэж одоо хэлэн дээ. 21 жилийн явцад ямарваа нэгэн улс төрийн одоо зохицуулт шийдвэр янз бүрийн одоо асуудал дээр бол энэ үндсэн хуулиас хариу олж авч чадаагүй тохиолдол нэг ч гараагүй. Өөрөөр хэлбэл өнөөдрийн хүртэл Монгол улсын одоо хөгжил улс төрийн тогтолцоо бүгд бол энэ хуулийн дагуу явж ирж байгаа. Ер нь монголчууд бол одоо эвтээ ийтээ зөвшөлдсөнөр агуух эвлэрлэр энэ үндсэн хуулийг баталсан. Тэгэхээр Монголын ард түмний энэ бүтээл болсон энэ үндсэн хууль бол үндсэндээ бол Монголын ард түмний ив нэгдлийн гэрээ юм гэж. Өнөөдөр үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар бас хүмүүс ярьдаг бол ярьж байна л да. Үндсэн хуульд 2000 онд өөрчлөлт орсон байж байгаа. Одоо өнөөдөр дахиад үндсэн хуульд өөрчлөлт орох тухай асуудал яригдчихэв. Жил гарангийн хугацаанд ярьлаа. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах журмын тухай хууль хүртэл батлагдсан гарчсан байж байна. Ер нь бол үндсэн хуульд өөрчлөлт оруулах бол нэлээд төхөөд байгаа гэсэн ойлголт бас нэлээд үндсэн хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай байна гэсэн мэдээлэл мессежүүд бас нэлээд явдаг болсон байна. Таны хувьд үндсэн хуульд өөрчлөлт оруулаа гэхэд яаж оруулах ёстой юм бэ? Цаг хугацааны хувьд хэдийд байх ёстой юм бэ? Тэгэхээр ер нь хэн ч гэсэн хийсэн бүтээлээ нэх нураалгыг гэж баярлдаггүй шүү дээ. Тийм учраас манай 400 энэ үндсэн хуулийг баталсан 438 гишүүн одоо 428 гишүүд бол энийг өөрчлүүлээ гэсэн санал бол бид тэдний зүгээс нэх гарахгүй болов уу гэж бодчих. Одоо өөрчлөлнө гэхэд бол жаахан зовлонтой нэг тал харагддгийн да. Тэр үеийн шиг бүх ард түмний төлөөлөл болсон хүмүүсүүд нь одоо сум болгодоос баригад баг болгоноос шихуу ирсэн. Тэгээ шашин янз бүрийн улсууд ирсэн. Тэгээ тэр үед болдаагүй эдийн засаг энэ орчин үеийн энэ PR заар элдэнгүй юмнууд шүр огт орж ирээгүй цэвэр арван байсан тэдгээр хүмүүсүүдийн хийсэн шиг өнөөдөр хийж чадах болов уу? Үндсэн хууль өөрчлөлт гэдэг бол өргөс авахтай адилгүй. Эд маш олон хүн маш олон сар маш олон сар хилцэж ард нийтээр их хурлын дахин 70 гаруй хоног хилцэж хоёр чуудаа санал хурааж батлсан энэ хуулийг өөрчлөлт гэдэг бол нэг хүнд их амаргүй ажил. Амаргүй нь юу тав байх хүлээ зэрэг энэний цаана ч шинжлэх ухаан байгаа. Гэтэ үнд суул тогтвортой бөгөөд уян хатан байх хэрэгтэй байна. Нийгмийн үзэгдэлд өөрчлөлт оруулах шаардлага гарсаар ийм үндсэн хууль тэг болоод байд өөрчилж явах хэрэгтэй. Гэхдээ өнөөдрийн байдлаар 20 жилийн байдлаар учиргүй бид төгжчихөөгүй нь шилжилтийн үедээ л явж штэ. Хизээ юугийн яаж энийг маш сайн бодохгүй бол ямар ч байсан өнөөдөр үндсэн хуульд халдаж болохгүй цаг үе. А зөв цаг нь мөн үгүй гэдгийг хэн олон талаас нь бодох хэрэгтэй. Одоогор бол үндсэн хуульд бол бид гар хөрөх шаардлага байхгүй гэж бодчих. За ер нь зүгээр өнгөрсөн цаг хугацаа юу харуулж ийнэ гэвэл үндсэн хуулийн гол зарчмыг бол хөндөж ерөөс болохгүй. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай ярих биш. Нэг үгээр хэлвэл энийг зогсоо. Харин үндсэн хууль гэж юу юм бэ гэдгийг их хурлын гишүүдээс ахуулаад суудаг. Үндсэн хууль өөрчлөх ёстой гэдэг ярьж байгаа улсуудыг хараад байхад бол явж явж үндсэн хуулиасаа хойлгоогүй уншаач мэдгэцгүй ерөөсөө зарим нь ямар заалт байхыг ч мэдэхгүй шүү дээ. Эхлээд унших
дараа нь тэр үндсэн хуулийн заалтын дагуу хуулиа үндсэн хуулийг нийцүүлж гаргах. Дараа нь тэр нийцүүлж гаргасан хуулиа биелүүлж сурах байхгүй юу? Үндсэн хуулийн нэг заалт нь нэг туфи гэж үзвэл нэг заалтыг өөрчлөхөд нэг ханнаас нэг туфи сугарч байгаа юм. Түүнийг яаж тэнцвэрийн болж баланслуулах уу гэдэг бол маш нарийн асуудал шүү дээ. Тийм учраас үндсэн хуулийн өөрчлөлт шинжилт бол маш нарийн эмзэг цооцоо судалгаа шаарддаг ийм нийгмийн инженерчлийн одоо асуудал юм аа. Манай баялаг үндсэнд орсноос хойш бол үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг яриад улам газар аваад болсон. Эрх мэдлийн дээр хууль орших нь төрийгч үндсэнтэй бүхнийгч аврах болно. Платон. 400 гаруй хүнийг заалан цуглаад нэг асуудлыг хэлцжээ. Гэхдээ нэг асуудал гэдэг нь үндсэн хууль. Гэхдээ тэр дотор маш олон асуудлууд байж байгаа. Бүхэл бүтэн улсын ирээдүй байж чинь. За нийгмийн шилжилт болж исэн тэр үед ирээдүйд юу болох гэж байгаа юм? Бид юу руу орж байгаа юм бэ гэдгээ мэдэхгүйгээр тэр асуудлыг хэлцэжсэн хүмүүс бас байж байгаа шүү дээ, тийм. Тэнд маш олон өнгө байсан бах, олон хүмүүс байсан. Их содон хүмүүс байсан гэх тэгвэл ямар хүмүүсийг та нэрлэх вэ? Яруу найраг Сүрэнжаваас эхлүүлээд л одоо тэгээд төр засгийн очирват одоо гончиг дорж гээл одоо төр засгийн хамаг үдирдлгууд, за тэгээд одоо Баян мөнгө, Мөнх бат гээд аваргууд, за тэгээд театрын жүжигчингүү ер нь ямар ч салбарын төлөөлгүй тийм байгаагүй. Гэхдээ тэр олон хүн тэр оюун санаагаа уралдаж байхад бидэнд баримтлж байсан хамгийн гол зарчим бол уул нэг үндсэн хуультай болоод тарах юмсан гэдэг ийм л гол зорилго байсан. Хамгийн содон улс уучин одоо за дашвалбар тийм ээ, тэр чинь одоо их содон хүн байгаа юм. За тэгээд манай хоёр аварга да тийм ээ, Баян мөнгө, Мөнх бат гээд Иргэн Ломжив гэдэг чинь одоо ер нь үндсэн хууль хэлэлцэхэд хамгийн олон удаа босож үг хэлсэн гаргасан хүн бол Ломжив байдгийн шүү дээ. Дараагийнх нь бол Батүл. Одоо ер нь босоог үсэдэг байхгүй тийм мар. Одоо яриагүй санал хэлээг үсэдэг үндсэндээ байна. Ажил хэргийн талаас бол чимэд байгаа гэх садам. Баангал моо хөлөөлж бай. За олсоо загийн жил байна. Чи чимэд чи энэ хуулийг тэглэн гэлээгээл одоо манай дашаалуур байна. Зориг гэдлүүдгээл миний ордоор олцоо одоо би чинь хатад яасан юм болохоор урдлаас хоёр дахь судлын хамгийн зүүн голын судал хамгийн зүүн зах цоод гэж тэгэл чимэд байгаа. Одоо энэ Баяр Энгсайхан эднүүд тэгэл ингээл жирэтэл суудсан. Миний тэр авийн улсууд ер нь чанга чанга ярддаг бол сууд их байсан да. Үндсэндээ ер нь алтан газ чигий заана гэдэг шиг маш их гой санаа. Тэгээ манай багш Шавийн барилдаг Монгол уламжилт их сайхан Батүх байсан да. Бид нар бол чим төгшигийн хүнд итгэдэг. Тэгээ чим төгш маань их гол чиглүүлж өгч байсан тэр үед. Аа тэгээд ер нь за Баяр цогт бид нар бол тэр үед бацаанууд л байж тээ. Чимэд гаг хөлмөрийн баатар болгох арга байхгүй. Энэ үндсэн хуулийн эцэг гэж манайхан заримдаа бичдэг шүү дээ. Тэгээ энэ бол бид нэг одоо баг одоо атархмаар байсан байхгүй юу? Яаж яваад энэ хүн ийм олон одоо дэлхийн бүх үндсэн хуулиуд, дэлхийн эрх зүйн тогтцооны бүгдийг хизээ ингэ тархиндаа хийж авдаг байна гэж. 1991 оны 11-р сарын 11-нд бүгд найрамдах Монгол Ард Улсын Ардын Их Хурлын хуралдаан эхэлж 76 хоног тасралтгүй хуралдан 1992 оны 1-р сарын 13-ны өдрийн 11 цаг 35 минутад Монгол Улсын үндсэн хуулийг баталсан түүхтэй. Тэр ч одоо хамгийн сүүлчийн өдөр 1 сарын 12-нд ер нь хуулийг зарим нь үр болий. Одоо хичнээн ингэж маргаад явахгүй юм байна. Энтергээд бас гэс улсууд бол бас сүүлдээ олон болсон. Москвагийн их сургуульд эдийн засгийн факультетаас сурж ирсэн чинь Ардын хурлын депутатын хувьд намайг урьлаа. Юу чуулганд ирээгээд элчин сайдын ямар дамжуулаад бичиг өччихжээ. Тэгээ би бодсон да за нэг 10 хэдэн хоног хуралдах лу. За юм яаж битгүүгээ сургуулаасаа би сарын жил аваад ирсэн чинь 76 хоног хуралдсан. Уг нь бол 21 хоногийн дотор хэлэлцэж батлна гэсэн тийм одоо төлөвлөгөөтэй байсан юм шүү дээ. 1991 оны 11 сарын 11-ний өдөр суглахад очроот ерөнхийлөгч Ардын хурлын депутатуудад хэлсэн юм. За нөхөд минь энэ хууль бол одоо улсын баг хурал дээр 2 жил нөхөд өөрөө ажлын хэсэг ахалж байсан 10-аас нэг 13-4 хоногийн дотор л одоо баталчих ёстой шүү гэдэг.
Тэгээ 11 сарын 26-нд баяр болон тэрнээс өмнө батлна гэж бодоод нэг 3 сая гаруй төгрөг төсөлж ирсэн чинь 76 хоног хүрлээ. Одоо хууль батлагдсан батлагдтлаа бид нэр бол ухамдажл явсан хүмүүс шүү дээ. Хажуугаар нь цагаан сар болох гэдэг гэр орондоо харьмаар байдаг хөдөө орон нутгаас олон хүн ирсэн байдаг. Ихэнх нь сумын дарга нар байж байдаг. Сум нэгдлийн юу болдог лээ? Цагаан сар юу болох лээ? Тэр чинь зөвхөн нэг хүний хувь заяа биш нийтлэг эрх ашигын үүднээс бушуухан дуусах юм гэсэн санал нэг хэсэг төрөгдсөн. Хууль батлагдаад гарын үсгээ зураад ингээд дэвтэрлээд ингээд гарахад ямар сэтгэл төрүүлжсэн. Бид нар тэр шин унтаагүй. Тэгэхэд нэг 329 хүн батлсан байдیں۔ 329 хүнээс чинь 326 хүн батлсан нэг бүр 2 хүн төтгөл зэрэг нэг хүн татгалцсан билүү дээ тий. Тэгээд тэр усуд бүгдээрээ л одоо баярлчихсан. Тэгээд яг энэ чинь үүр сайтал баярлж байгаа. Тэгээд үүрээр 5 цагийн үед манайд 6 хүн очив. 6 хүн очоод тэгээд бүтэн өдөр болоод маргааш нь бүтэн өдөр болоод 3 хоногийн найр хийгээ тэгж баярлж байсан. Яг үндсэн хойлоо батлаад тэр бид нар нэг батлсан яг тэр ёслох өдрийг хийж яах. Яг Монгол улс одоо тий Монгол хүн Монгол улсынхаа эзэн боллоо. Одоо хинийч тий нөлөөлгүйгээр яг бид нар өөрсдөө эзэн боллоо гэж бодход лихгүй. Их том баярл улс л доо. Тий том баяр гэдгийг бол бид нар сэтгэл санааны их сайхан баяр одоо нэг сонгогдсон депутатууд бол нэг тойрог дээрээ нутагта очоод хэлэх үгтэй. За даалгаврыг биелүүлээд ирлээ шүү гэсэн тийм одоо Ястаа нэг манайхны ярьдгаар бол тийм сайхан бэлэгтэй одоо босож очих ийм боломж бий болгосон. Улаанбаатар зочд бол одоо элбэг дэрж байгаа байна. Энэ янз янзын намын төлөөлөгч нар бид нэг уулзалтаа та ёстой нэг том амжилттай төрлөө бид нар. Ямар ч байсан Монгол улс арчлаас эргэлт буцалтгүй эргэцсэн орчмоо бүрдлээ үндсэн хуйла баталлаа гэдээ гар яриад тэмрэлцгэж байсан. Нөгөө үндсэн хуйлан дээр бие биенийхээ гарын үсгийг суралцаад Тэр гарын үсэг маань бас одоо харахад бас нэг сайхан сонирм байдаг. Тэгээ ер нь энэ үндсэн хууль баталцахад оролцсон гэдэг маань миний амьдрал тохиолдсон хамгийн том үйл явдал гэж бодож байгаа. Би бол ер нь юу ч бодоагүй гэж хэлэхэд ичихгүй байна да. Батлал гаргачлаагүй хэвчээ. Тэр хөө өөрчлөхгүй. Сурчлах ажил үндсэн хуулийг сурчлах үндсэн хуулийг хэрэгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө нэмэлтийн хууль 3 жилийн төлөвлөгөө гаргаад төлөвөө сурчлах хууль нэмж хийх төлөвлөгөөг нь би өөрөө хийгээд улсын баг хурлд оруулж батлуулаад тэгэл шууд ажиллаа үргэлжлүүлэл явуулсан шүү дээ. Үндсөөл ер нь зөрчигдөж гэнэ гэж таавддаг юм. Би үндсэн хууль санаатайва санамсаргүй хэлбрээр мэдхгүйгээсээ болоод маш их зөрчигддөг. За энэ үндсэн хууль бол эцсийн эцэст бол иргэний төрөөс иргэнийг хамгаалж байгаа. Төрөөс иргэнийг хамгаалж байгаа. Тэгэхээр төрийн байгууллагууд иргэний эрх ашигт харшилддаг л байхгүй юу? Энэ шудраг хэсийг хуульчилсан хэсгүүдэд иргэ харахаар төрийн захиргааны бүх байгууллагууд дээр бүр заагаад өгчихсөн. Шудраг хэс алдагдсан байж байгаа. Хэн зөрчиж байна? Төрийн байгууллагуудаас эхэлж байгаа. Төрийн байгууллагууд дээр энэ зөрчил харагдаж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийг бас тийм зөрчих үзэгдэл бас байна л да. Тэгвэл энэ зөрчил бол гол төлөв хууль тогтоогчид дээр гараад байдгийг. Түүнээс Монголын ард түмэн үндсэн хуулиа зөрчөөд байгаа юм бол нэхний тийм нийтлэг биш. Үндсэн хуулийн цэцэрлэг байгууллагаас хойш одоо 20 жил болоход 133 хэрэгээр дүгэлт гаргасан байна. Ирж байгаа санал хүсэлт гомдлын тоо юу вэ? Одоо бол нийлээх болсон. Хуучин бол 1-2 иргэн гэж үнэрдэгсэн бол одоо бол баян гэрж байна. Одоогоор бол бид нэр 45 хэрэгт ицсэн шийдвэр гаргасан. А ерөнхийдөө бол 170 орчим өргөл гомдол шийдсэн. 40 дүгэлт гаргасан. 200-аад магадлал гаргасан. Төрийн минь сүлд ивэ хэмээн залбирдаг монголчуудын хувьд төрөө дээдлэхтэй зэрэгцэн хуйлаа дээдлэх ухаан агуулагдж байдаг. Монголын ард түмний хүсэл сонирхлыг илэрхийлж төрийг зохион байгуулах үндсэн зарчмууд хэм хэмжээг тодорхойлсон шин үндсэн хуулийн гол онцлог нь нийгмийг бүхэлд нь хөгжүүлэх үзэл баримтлал өөртөө агуулж байлаа. Тэгэхээр энэ Монголын ард түмнээр хэлэлцэж батлсан тийм хууль ийм учраас нөгөө үндсэн хуулийг мэдэгтүн сахигтүн гэдэг тэр их гол зарчмыг
дагаж үндсэн хуулиа зугаараа одоо мэдэж тэрнийг одоо сахиж бийлүүлдэг ийм л зарчим яваад байгаа юм. Үндсэн хуулийн үжил баримтлын үндсэн дээр хуулиа хийхийг л үжил үндсэн хуулиа баримтлаж байна гэж үзэх хэрэгтэй. Үндсэн хууль гэдэг маань бичвэл Монгол улсаа л гэдээ ойлгоцгоо. Үүргээ биелүүлэхин тулд биш, эрхээ эдлэхин тулд, хүний эрхээ эдлэхин тулд тань хуулиас тэр олох юм олж авч явж чадчихвэл сайн байгаа юм. Хэрэгжилж ивэл дэдэлж ир. Одоо уншаадгүй хэрэглээгүй яаж дэдэлхий? Ер нь бол хуулийг дэдэлхэд хоёр янзын шатваар санагдаад байдаг. Ерөөсөө Монголын тэр олон аавын сайхан хөөтөд баталсан тэр сайхан хуулийг дэдлээд Монгол улсын үндсэн хууль шүү дээгээд толгой дайц аваад дээш нь залаад бурхны хайжуу зална энэ тэр гэдэг бол Монгол хүний нэг янзын хүндлэл тэр байх ёстой хүндлэл гэж би боддог. Хамгийн энгийнээр хүнээр үдирдуулах биш, хуулиар үдирдуулдаг. Хүнээр одоо захирагдах биш, хуулинд захирагдаж явдаг. Энэ зарчмыг л одоо хууль дээдлэх зарчим гэж байгаа юм. Үндсэн хуулиа дээдлэн гэдэг бол та хууль зөрчихгүй бай, бусдын эрхийг хүнддэг, сайн хөдөлмөрл, тэгжээ сайхан амьдрнаа. Таны эрхийг хуулиар хамгаалнаа. Тий, хуулинд дээдлэх гэж яриад байгаа энэ хуулийн засагдлын асуудал л да, тийм ээ. Бүхний дээр өөрхөө хууланд л захирагдаж өнөөдөр нийгэм амьдарч ажиллах ёстой. Үндсэн хууль гэдэг нь улс өөрөө юм. Монгол улс гэж юу хэлэх вэ гэвэл Монгол улсын үндсэн хуулийг л хэлнэ. Бурхны зүрхэн тарин хүмүүс ингэж ум маань батмынхан гэдээ уншихад бүхэл зүйлээ хүмүүс даатгаж ариусч болдгоо гэдэг. Одоо үндсэн хуулийн зүрхэн тарин гэж байх уу? Үндсэн хуульд хэрвээ зүрхэн тарин гэж байдаг бол одоо тэр үндсэн хуулийн эхний савжид гэж ярьдэг одоо юу гэдэг нь тэр эхний хэсэг хүний эрхтэй юу ч гэдэг одоо тэр хэсгүүд л байх хэвээр. Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол бүрэн эрхт байдлыг баттган бэхжүүлж хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдлж төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг нандинн өвлөж, хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэн үзэж, эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно. Үүний учир Монгол улсын үндсэн хуулийг даяар олноо зарлан тунхаглаж байна. Мэдэх түн сахилт.